зөвхөн нүүрсний компани биш. Нүүрсээ өртөг оруулж, угааж, ангилж, цахилгаан станц, усан ангамж, одоо энэ ажилчдын байр, сургууль гээд маш их зүйл хийсэн байна. Үндэсний компаниуд ингэж л ажиллах ёстой. Эрдэнэс 5 толгойч гэсэн утгагүй араас нь ийм маягаар ажиллаж хэдэн мянган хүн ажилтаа болох талаар болвол үүрэг даалгавар өгнө. Хувийн компани бол ингэж ажиллаж болдог шинэ стандартыг бол харуулж байгаа учраас улсын компани бол дутхгүй ийм байдалд бол орох ёстой. Өглөө бид нар орсон хоёр компани хооронд бол маш том ялгаа байгааг харсан. Тэгээд одоо энэ бол их сайн их хэмжээний мөнгө орсон бүтээн байгуулалт болсон байна гэж үзэж байна.